Танд энэ орой мэндийг хүргэе. Студид хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Тэгэхээр үйлдвэржилтийг дэмжих тухай хуулийг батлаа. Хуулийн гол үзэл баримтлал ач холбогдлоос ярилцлага эхлэе гэж бодож байна. Та өмнө нь мэдэгдэж байсан ялангуяа үйлдвэрлэлийн салбарт маш том өөрчлөлт орно гэж. Тэгэхээр энэхүү өөрчлөлтүүд юу байх вэ? Тэгэхээр сая улсын хурлын энэ удаагийн чуулганаар аж үйлдвэрийн асуудлаар хоёр том асуудал орлоо. Энэ юу гэхээр Монгол улс төрөөс аж үйлдвэрийн талаар баримтлах бодлоготой болж авсан нь бол хамгийн онцгой аж холбогдолтой зүйл гэж бид харж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол олон толгуурт эдийн засгийн доктортой хөгжил рүүгээ чиглэхийн тулд аж үйлдвэрчлэлтийг одоо хөгжүүлэх нь бол төрийн чухлаа гэдгийг бол онцлсон байгаа. Энэ хүрээнд бид энэ яамын зохион байгуулж энэ яам богино хугацаанд аж үйлдвэрийн бодлогыг боловсруулан засгийн газраар дамжуулан улсын их хурлд өргүүлэн батлуулсан нь бол бидний хувьд бол маш том бүлэгцээ өгч байна гэж бид харж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улс хэрэглээний эдийн засаг тулгуурласан энэ нөхцөл байдлаасаа салах анхны том алхам хийгдсэн гэж үзэж байна. Одоо бол бид нар цаашлага бүтээгч эдийн засаг, олон тулгуурт эдийн засаг тийм ээ, эдийн засгийн хаан тодорхой хөгжил шилжих их л нь бол энийг илэрхийлэгдсэн гэж нэгдүгээр тоологч болно. Хоёр дахь асуудал бол саяны та бүхний ярьж байгаа энэ асуудал мөн яхахгүй үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл өнөөдөр улсын хурлын чуулганаар батлагдсан. Энэ хуулийн төслийн үзэл санаа хэд хэдэн гол зүйлээр тулгуурлаж байгаа шүү дээ. Нэгдүгээр бид нар хэдийгээр бид нар ингээд эдийн засгийн өнөөдрийн хүндрэлтэй байгаа үед ч гэсэн тийм ээ үйлдвэрлэгч нар бол ажиллаж эхэлсэн байна. Үйлдвэрлэгчид өөрийнхөө одоо хийж чадах цар хүрээндээ өөрийнхөө зах зээлийн багтаамжинд өөрийнхөө өсөлтөх чадварынхаа хүрээнд юм хийж чаддаг болсон энэ эхлэл бол тавигдсан байна гэдгийг бид өнөөдөр хүлээн зөвшөөрөх ёстой. Монгол улс бол аж үйлдвэрлэх боломж бол Монгол улс харагдаж байна гэдгийг манай энэ баялаг бүтээгчид, үйлдвэрлэгчид үндсэндээ харуулж эхлэх байгааг бид хүлээн зөвшөөрөх ёстой. Энэ утгаараа бид нар одоо өөрөөр хэлбэл ажлын байрыг нэмэгдүүлэх гэх юм уу, ядуурлыг бууруулах гэх юм уу тийм ээ. Зүгээр ингээд өрхийн хэрэглээнийхээ юм уу нэгсэл одоо орон нутгийн чанартай үйлдвэрлэл гэдгээсээ илүү нэг алхам дэвшил рүү орох энэ болцоо бол нэгдэж байна гэж харж байгаа. Бид аливаа зүйлийг бол бодтойгоор харах ёстой. Энэ зүйл нөхцөл зүйл нь үндсэндээ хангаж байгаа учраас бид өнөөдөр үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төслийг баталж байна. Энэ бол өнөөдөр Монголд буу болсон үндсэн суурин дээр манай үйлдвэрүүд экспортын чиг баримжаатай болооч гэсэн ийм шаардлага, төрийн бодлогын шаардлага гэж ойлгож байна. Хэрвээ чи экспортлол бараа бүтээгдэхүүнээ экспортлж чадж байгаа бол төр чамд одоо тодорхой урамшууллуудыг үзүүлье гэдэг нэг дэх концепц нь явж байгаа. Хоёр дахь концепц нь бид нар өөрийнхөө дотоодын үйлдвэрлэлийг хамгаалах чиглэл рүү явж байгаа нэг концепц. Энэ бол дагалдах хуулиар гарч байгаа. Хамгаална гэдэг үг бол дотоодын үйлдвэрлэл бид нар дотоодын үйлдвэрлэж чадж байгаа бүтээгдэхүүнээ тийм ээ бусад одоо гадаадын бараа бүтээгдэхүүнээс хамгаалж өөрсдөө үйлдвэрлэлийг дэмжиж бүтээгдэхүүнээ дотооддоо борлуулах, боловсруулах энэ чиглэлийг дэмжих нь бол туйлын ач холбогдолтой зүйл болсон байна. Бид нар олон зүйлийг хийж чадж байна. Энэ хийж чадж байгаа зүйлээ өөрсдөө үйлдвэрлэлийг хамгаалах чиглэл рүү гарах энэ хуулийн төсөл өнөөдөр батлагдж байна гэсэн үг. Энэ юу гэсэн юугаар илэрхийлж байгаа гэхээр одоо өнөөдөр бид нар импортын албан татварын тухай улсын хурлын тогтоолын төсөлд өөрчлөлт оруулж байна. Энэ юу гэсэн үг гэхээр бид нар өөрсдөө үйлдвэрлэж чадж байгаа тэр бүтээгдэхүүнийг импортын татвараар зохицуулалтаа хийе гэдэг зүйлийг буу болгож байгаагаар бол ач холбогдолтой зүйл. Дараагийн концепц нь төрийн болон орон нутгийн өмчөөр бараа үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн тухай асуудал. Өөрөөр хэлбэл энэ юу гэж байгаа юм гэхээр бид нар дотоодоо хийж чадж байгаа бараа бүтээгдэхүүнийхээ тийм ээ энэ үйлдвэрүүдийн идэвхжлийг хангаж, зах зээлийг хангаж өгье. Энийг бол төрийн худалдан авалтаар хангах тухай асуудал гэж. Бид яахлаараа өөрсдийнхөө бүтээсэн юмыг голоод дандаа гадаадаас демпингийн үнээр ч юм уу нэгсэл өндөр үнээр ингээд бараа бүтээгдэхүүн авдсан бэ гэдэг асуудал олон жил тавигдаж угшилсан зүйл шүү дээ. Энийг бид нар зэгцлэе гэж байгаа. Тийм учраас энэтэй зохицуулалттай холбогдуулаад ямар одоо томьёол авч иж байгаа нөхөр чанар стандарт хангасан тийм ээ үндэсний бараа бүтээгдэхүүнтэй ижил төстэй бараа бүтээгдэхүүнийг гадаадын нийлүүлэгчийн бараа бүтээгдэхүүнийг авахыг хориглоно гэсэн залтаар очиж байгаа нь бол одоо би шуудхан хэлэхэд энэ наадмын дараагаас эхлээд тендерийн хуулинд эхлээд хамгийн эндэргүнд дотоод үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнээ зөвхөн тендер шалгуулалтаа гэсэн шаардлага тавьж байна гэж ойлгож байгаа. Гурав дахь чухал заалбал нь нөхөр нэмэгдсэн өртгийн албан татварын хуульд бас заалт өөрчлөлт орж байна. Бид арьс шир ноос ноолуурыг дотооддоо тийм ээ өгч авалцахдаа одоо өөрөөр хэлбэл одоо малчид тийм ээ маань дотоодын үйлдвэрлэлтэй үйлдвэрлэл маань дотооддоо ингээд харьцахдаа нэмэгдсэн өртгийн албан татвар төлдөг. Тэгсэн мөртлөө яг ийм төрлийн анх шатны боловсруулсан түүхий эдийг
экспортод гарахдаа нэмэгдсэн хүртгийн албан татвар төлдөггүй ийм гаж тогтолцоо олон жил явж ирсэн байна. Тийм учраас бидний энэ зохицуултыг хийгээд зохих ёстой байх ёстой төвшөнд тавьж тавья гэсэн ийм одоо чухал гурван заалт орсон гэдэг би сонсож хэлэх хүсэж байна. Ялангуяа хуулийн төслийн үеэр бас төрөөс үйлдвэрлэгчид үзүүлэх дэмжлэгийг үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаар дамжин олгох талаар ярьж ирсэн. Та энэхүү сангийн бас зохион байгуулалт хэлбэр болоод санхүүжилт бүтцийн талаар мэдээлэхгүй юу? Тусгай сангийн тухай хуульд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэдэг ойлголт орж ирж байгаа. Энэ бол бусад зарлалын сангаас бол онцлог сан. Энэ бол нийгмийн халамжийн болоод тэтгэмжийн сангаас өөр юм гэж. Энэ сангаар бид нар юуг урамшуулж байгааг бол бид рүү ярьсан 30%-аас дээш экспортын тийм ээ бараа бүтээгдэхүүн 30%-аас дээш экспорт гаргаж байгаа энэ компаниудад оруулсан шин техник технологи тийм ээ энэ эргэлтийн хөрөнгөнд зориулан гаргах энэ банкны одоо хүүгийн зөрүүг энэ сангаас санхүүжүүлж явж байгаа гэдэг энэ ойлголт орж ирж байгаа. Энэ бол цоошин ойлголт. Өнөөдөр манай үйлдвэрлэгчид жишээлбэл ингээд өөрийнхөө тоногдох хөрөнгөжил шинжилгээ тийм ээ хөрөнгө оруулалт хий эргэлтийн хөрөнгөө авъя гэхээр эдийн засгийн бодит байдал дээр манай арилжааны банкны хүү бараг 20%-аас илүү байж байна. Энэгээр хизээч ямар ч бизнес, ямар ч үйлдвэрлэл явуулах боломжгүй юм угаасаа. Тийм учраас энийг бид нар экспорт гаргаж байгаа энэ топ компаниудыг гаргаж ирээ тийм ээ. Энийгээ бид нар энэ хүүгийн бодлогын хүүгийн зөрүүгээр нь ингээд энэ компанид нөхөж өгч байгаа гэсэн юм ойлголцоо. Энэ бол асар том дэмжлэг болно. Жишээлбэл өнөөдөр бол бидний засгийн газраас өгч байгаа хөнгөлтэй зээл буюу бодлогын хүү нэг 7-9% хэлбэлцэж байна. Энэ хэлбэлзэл болон арилжааны банкны зөрүүг тухайн компанид олгоно гэдэг бол манай үйлдвэрлэгчдод бол асар том дэмжлэг болно гэж ойлгож байгаа. Гэхдээ би энд нэг юм онцолж хэлмээр байна. Бид урд нь экспортыг нэмэгдүүлэх талаар хэн санаа зовдөггүй гэж. Бид нар зөвхөн өөрсдөө хэрэгцээг хангаал ингээд сэтгэл ханаад явж байсан. Экспорт санаа зовдгоо мөртлөө бид нар импортоос бараг 100% хараат болсон улс орн байж. Тэгэхээр бид нар бодох хэрэгтэй байгаа биз. Тийм учраас бид нар экспортоо төрхүү дэмжиж гэж. Өнөөдөр бид нар аж үйлдвэрийн бараа бүтээгдэхүүн түүхийн эдийн нийлээд гаргаж байгаа мөнгөний хэмжээ дөнгөж 300 тэрбум төгрөг байна. 300 тэрбум төгрөг. Энийг 1 сая доллар төрөх 1 тэрбум доллар төрөх боломжийг бид нар хайх ёстой юм. Тэрлүү тэмүүлэх ёстой юм. Энэний эхний хамгийн гарааны чиг шугам нь өнөөдрийн энэ үйлдвэрлэлчдийн дэмжигчдийн саяны ярьсан энэ онцлог зүйлүүд олж ирж байгаа гэж ойлгож байна. Нэг зүйлийг наривчлан асуухад ижил төрлийн импортын бараанд ногдох татварыг 5-аас 20% байхаар заасан байсан. Тэгэхээр энэ хувийн шатлал нь ямар байх болоо? Ялангуяа үйлдвэрлэгчдийг дэмжиж байгаа хэдий ч нөгөө талдаа эргээд үнийн тогтвортой байдал, өрсөлдөөний эрүүл өрсөлдөөнийг хадгалах ч юм уу тэр байдлаар зохицуултыг яаж хийж өгсөн бол? Импортын татварын тухай тогтоолын төсөлд орсон 21 бүлгийн бараа байгаа. 21 бүлгийн бараа гэдэг бол бас бүх бараа биш шүү дээ. Энэ чинь бид нар 90 бүлгийн бараатай тэднээс 21 бүлгийн барааг оруулж байгаа. Засгийн газарт ирэх болгож байна гэсэн үг. Энэ засгийн газар яах вэ гэхээр өнөөдөр дэлхийн худалдааны байгууллагын өмнө хүлээсэн үүргийнхээ дагуу энэ одоо импортын барааны татварыг 5-аас 20% хооронд хэлбэлзүүлж болно гэсэн ийм зөвшөөрлийг засгийн газар их хурл өнөөдөр олголоо гэж ойлгож байна. Бид нар баярын дараах одоо засгийн газрынхаа хуралдаанаар нийт 370 гаруй бараа бүтээгдэхүүнд энэ үнийн импортын татварын зохицуултыг хийх саналаа бол аж үйлдвэрийн яам оруулна гэсэн төлөвлөгөөтэй байна. Энийг маш хурдан шийдэх хэрэгтэй. Энэ бол бас манай үйлдвэрлэгчдийн бас тийм хүлээлт үүсгэж байгаа зүйл учраас энэ зундаа бид нар бол шийдээ явуучих боломжтой гэж харж байна. Төсөлд нэг зүйл асуухад Монгол Японы эдийн засгийн түншлэлийн хэлзээрийн хүрээнд бас аж үйлдвэрийн салбарт ямар шин зүйлүүд ажлууд төлөвлөгдсөн байгаа вэ? Тэгэхээр сая Японд миний хийсэн ажлыг би маш үр дүнтэй болоо гэж харж байгаа. Их шинэлэг болсон шүү дээ. Хуучин бид нар Япончуудтай ажиллахдаа дээд бүтэц эрчим хүч тийм ээ. Энэ зам тээвэр гэмтчилэнгийн энэ зүйлүүд дээр Япончууд маань бидэрт их тусалдаг байсан. Бид Япончуудтай хандахдаа эдийн засгийн харилцаанд орохдоо тусламжийнхаа сэтгүүгээр хандаж ирснийг бид одоо заримдаа ойлгож ирэхгүй байгаа нь бол буруу гэж би үзэж байгаа. Өнөөдөр Япон улстай эдийн засгийн тийм ээ түншлэлийн хэлцээр байгуулсан энэ хоёр орн эдийн засгийн хамтарсан тэгш харилцан ашигтай харилцан шилжиж шүү гэдэг цоош нь энэ хэлийг давж байгаагаараа бидний онцлог гэж үзэж байгаа. Тийм учраас Япончуудын сонирхож байгаа зүйл юу? Бид тэрийг хүлээмжшүүлж үүрэг авах нь нэг хэрэг тийм үү? Монголчууд бидний сонирхож байгаа юм бэ гэдэг нь бол бид үүндээ бол хоёрхан зүйл дээр асуудал гол остаахгүй тавьсан. Энэ юу гэхээр аж үйлдвэр үзүүлэх асуудал юм Монгол. Өөрөөр хэлбэл өөрийнх нь байгаа энэ баялаг түүхийн эдийн баялагийг нэмэн өгдөг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн болгоод энийг гадаадад экспорт манай өөрөө жижигхэн зах зээл манай хөрсөлдөх чадваргүй жижиг зах зээл шүү дээ.
гадаадд экспортлох энэ боломжийг Япончуудтай хамтарч хийх нь бидний сонирхлоо гэдгийг илэрхийлсэн. Нэгдүгээр, хоёрдугаар энийг үйлдвэрлэж гаргахын тулд Японы технологи бол яа харахгүй дэлхийд гайхаж байгаа шинэ технологиудаа, чанар стандартын сайн бүтээгдэхүүн гаргадаг технологиудаа энэ технологиг Монголд оруулж ирье. Нутагшуулъя. Энийг хамтарч хэрэгжүүлье. Тэгээд одоо нэг талаасаа бол Япончууд манад доног төхөөрөмжөө ингэж оруулж ирээ тийм ээ. Бид энийг худалдаж авъя. Нөгөө талаасаа энэ оруулсан тоног төхөөрөмж өндөр үнэтэй чанартай төхөөрөмж орж ирэхэд бид нар маш их бөөний худалдаа барааг үйлдвэрлэх шаардлага үүсэж байна. Энэ бол Монголын зах зээл батхгүй тухай асуудал шүү дээ. Энийгээ бид нар Японы болон бусад гадаадын зах зээлд борлуулах чиглэлээр хамтарч ажиллая гэдэг ийм хоёр талын харилцан ашигтай өрөөх хүлээлгэх тал дээр хоорондоо ярилцсан. Энийг Японы тал бол бүрэн дүүрэн тэнцсэн. Би бол одоо яг аж үйлдвэр гэдэг дээр бас нэг юм хинд ингээд тэргүүлэх чиглэлээ өгч тулах вэ гэдэг ийм төрийн бас нэг ойлголт байх хэрэгтэй юм л да. Энэ чиглэлээр нь харах юм бол өнөөдөр яа харахгүй Японы энэ өөрийнх нь туршлага, энэ өөрийнх нь нөөц тийм ээ, энэ өөрийнх нь технологи нь Монголд бол тэргүүлэх зэргийн ач холбогдолтой байна гэдгээ би шууд илэрхийлсэн. Энэ тал дээр бол харин маш сайхан амжилттай. Босон цаашлууд ажил хэргийн шугамар бол арай хөрөө өрнөж бид дөнгөж ирчгээд олон хоногуугаа мөртлөө одоо өнөөдөр ихэд 2-3 Японы энэ санхүүгийн байгууллага компаниудаа уулзж байгаа. Би их дуртай хүлээж авч байгаа. Ягаад гэвэл бид асуудлаа цааш явуулах хэрэгтэй. За танд их баярлалаа. Тэгэхээр бид үйлдвэржилтийг дэмжих тухай хуулийн болоод аж үйлдвэрийн салбарын зарим асуудлын талаар аж үйлдвэрийн сайд Эрдэнэттай студид инхөө ярилцлаа.